Мэдсэн даруйдаа арга хэмжээ аваарай. Халуун өдөр баг насны хүүхэд нохой машины дотор цоожлогдсныг та мэдвэл даруй арга хэмжээ аваарай. Учир нь гадаа нэмэх 30 хэм байхад 30 минутын дараа салоонд нэмэх 51 хэм хүртэл халдаг. Бяцхан хүүхдийн хувьд 10 минутаас дээш битүү халуун орчинд байхад манарч ухаан алдах, цаашлаад ам насаа алдах нь бий. Тиймээс хөндлөнгийн гэрчүүд байлган даруй арга хэмжээ аваарай.